дараа гэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 6 дугаар сарын 18-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2020 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл Засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайлан Монгол Улсын 2020 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн нэгд хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2021 оны 6 дугаар сарын 29-ны нэгдсэн хуралдаанаар хийж 2 дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр Төсвийн зарлагын хяналтын дэд хороо болон байнгын оролцолд шилжүүлсэн энэ одоо асуудлыг төсвийн зарлагын хяналтын дэд хороо хуралдаж хилцэж дүгнэлтэд ирүүлсэн. Тэгэхээр энэ дээр их гой гой тоонууд байгаа. Гой тоогоо уншихгүй. Одоо үнэн тоогоо ярьнаа. Тэгэхээр 2020 онд Улсын төсөвөөс гадуур ковидын нэрээр засгийн газар 5.1 их найд төрний хөтөлбөр хэрэгжүүлсэн. Үүний 2.4 их найд төрний хөтөлбөрийг нь одоо тайлгансан. Өөрөглөвл Монгол Улсын ерөнхий сайд асан хөрсөх тухай үед одоо тайлангаар ирүүлсэн. 2.7 их найдын тайлан ирээгүй. Тийм учраас энэ хөрөнгө алга болсон буюу аль эсвэл 20 оны сонгуульд зарцуулагдаж алга болсон гэж би тооцож байгаа. Тэгээ энэ хөрөнгийн мөрөөр явсан чинь энэ 2.7 их найд төрөг хаашаа орсон бэ гэхээр 2019 онд эдийн засаг сайн байж хад 1.2 их найдаар хадгаламж одоо нэмэгдсэн байдаг. Гэтэл эдийн засаг хөндөрсөн 2020 онд 3.9 их найд төргөөр хадгаламж нэмэгдсэн байна. Тэгэхээр энэ 2.7 их найд төргний энэ зөрүү бол 2.7 болж байгаа. Энэ зөрүү энэ хадгаламж болж алга болсон гэж дүгнэлт гаргахаар байна. Тийм учраас 2020 оны төсөв Монгол Ардын намынхан хүүтэн хандаж ковид зарцуулах ёстой энэ мөнгийг хадгаламж болгож хулгаасан гэж үзэх байна. 2020 оны төсөв түүхэндээ хамгийн хар гамшиг үзүүлсэн алдагдaltaа төсөв болсон. 4.8 их найд төргийн алдагдaltaа ийм төсөв болсон. Энэ одоо хөрөнгийг өнөөдөр энэ ковид эсрэг зарцуулсан боловч харамсалтай нь ковидээр өнөөдөр маш их олон хүн өвдөж нас барж байна. Дээрээс нь олон улсын байгууллагаас нийтдээ 652 сая доллар буюу 1.8 их найд төргийн тусламж олгосон энэ мөнгө бас хаашаа орсон мэддэхгүй алга болсон. Өнөөдөр Монгол Ардын нам Ардсан намыг 12-16 дасар их өр тавьсан гэж ярьж яссан боловч өнөөдөр 1991 оноос 2016 он хүртэл нийтдээ 25 жилийн туршид 4.7 тэрбум долларын өрийг Монгол Улсын Засгийн газар үеийн засгийн газар тавьсан байдаг. Гэтэл дөрөвхөн жилийн дотор 4 тэрбум доллар зээлж энэ мөнгийг өрн таран хийчээд өнөөдөр ямар бүтээн байгуулалт хийснийг манай ард түмэн санаарай. Нэг ширхэгч бүтээн байгуулалт байхгүй. Тэр байтугай дархны замын хуулаа тавьсан байж байгаа. 2016 онд Ардын намын ялхтаа 15 сэдвэрийн хүн болгоныг өртөө болгочлоо гэж ярьжсэн бол өнөөдөр дөрөвхөн жилийн дотор нэг дахин ахиулаад 29 сая төгрөгийн өртөө болгочлоо. Асар их мөнгийг 2020 оны төсөвдөр зарцуулсан боловч 4.8 их найд төгрөгийн алдагдал, дээрээс нь 5.1 их найд төгрөгийн ковидын арга хэмжээ, мөн түүнчлэн 1.8 их найд төгрөгийн тусламжийг авчаад өнөөдөр ковидыг алдаад ард түмнийгээ айлс хүйдэст автуулаад явж байгаа. Энэ дүр төрх бол 2020 оны улсын төсвийн дүр төрх юм аа. Гоё тоо яриад хэрэггүй, сайхан тоо яриад хэрэггүй. Амьдрал та нарын энэ одоо улсын төсвөд хайр наргуу хандсан халаасандаа хийсний чинь илэрхийлж байна.